За баярлалаа. Тэгэхээр байнгын орон дээр энэ хилцээртэй холбоотуулаад ер нь энэ агаарын тээврийн салбарын өнөөгийн хөгжил цаашдаа анхаарах тулгунтсан асуудлын талаар нэлээд нухацтай ярилцсан. Тэгэхээр ажил хэрэгж хилцүүлэг болсон гэж үзэж байгаа. Тэгээ энэ дээр бол зөвхөн байнгын орон дээр асуудал тавиад бас тухайн үед хариулж чадаагүй. Өнөөдөр одоо Монгол улсад ингээд нийт 18 одоо бүртгэлтэй агаарын хөлөг байна. За энэний эзэмшил одоо хиний мэдэлд байна вэ гэдэг энэ судалгааг тухай үед асуусан. Тэгээд чуулганы өмнө танилцуулна гэд чуулганы өмнө бидэнд тараасан байна л да. Ингээд үзэхэд бол үнэхээр одоо яг энэ салбарын нөхцөл байдал, ирээдүйн хувь заяа бол яг энэ бичвэрнтэс бол харагдж байгаа. Би бол гişүүд бүгдээрээ тараагаасаа гэж бодож. Ингээд үзэхэд одоо шинэ манай Мяд компанид бүртгэлтэй байгаа, Мяд компани ашиглаж байгаа би улсынхаагаар ярил л да. Одоо 6 хөлөг байна л да. За энэ 6 хөлгийн бол одоо 3 нь LC Elis Corporation Avenue of the Stars гэдэг за Лос Анжелесийн компани. За MNG Leasing гэсэн компанитай нэг. За дээр нь Oman Air гэсэн бас нэг энэ компанийн 3 хөлөг байна. Одоо ашиглаж байгаа. За дээр нь Ирландд бүртгэлтэй 3 хөлөг байна. За энэ төслөнгөр ер нь бол цаана хувийн компаниуд бас ийм олон одоо ойлгомжтой ойлгомжгүй нэрнүүдтэй ийм компаниуд бол ашиглаж байгаа. Тэрдээ энэ салбарын аюул яг энд л байдаг юм л да. Яагаад бид МЯТ-ийн хувь заяа, МЯТ-ийн хөгжил, яагаад бид энэ агаарын тээврийн хөгжил Монгол шиг тийм ээ одоо далайн гарцгүй хоёр их гүрэн хөрштэй ийм улс орны хувьд энэ асуудлыг нь онцгойлон ярих ёстой юм бэ гэхээр энэ бол үнэхээр та бидний амин чухал салбараа. Тэгээс үүдээ одоо нэг тийм билетний үн гэсэн нэг тийм хадны мангатаа болцсон. Эцсийн тэр билетний үн гэдэг чинь бол зөвхөн компани менежментэй холбоотой асуудал шүү дээ. Ердөө бол тэр энэ олон солигддог тэр захир, тэр олон шахаа, тэр олон одоо дарамт олон асуудлуудаа л бид болчих хэрэгтэй. Тэгэхэд бол тэр билетний үнүүдийг бол зохицуулж болно. Та бүхэн мэдэн шүү дээ. Монгол хүн Монголдо төрсэн Монголын компаниал нь шүү. Одоо Германд очиход Lufthansa-гаар бол Германы иргэн болвол $50 нисэж байгаа. А та очиод нис $500 л нисэнэ. Яг л тэр бүх насаараа тэнд байгаа уудмаар байгаа герман хүн бол Германыхаа онцгой хямдалтай нис нөхцөл нь бүрдсэн л байдаг байхгүй. Монгол зөвхөн энэ л хэрэгтэй. А тэгээд зуны удирдлын хэдэн жуулчин яриад ингээд бид агаарын тээврийнхаа одоо энэ том салбарыг бол нураах юм руу бүр ингээд бүр ам дамжин яриад тэгээд алхам хийгээд байгаа байхгүй. Тэгээд энэний цаана бол үцсийн үрд юу гэхээр ингээл яг гадаадд бүртгэлтэй гадаадын нисгчтэй юм гадаадын онгоцнууд чинь Монголын одоо хамгийн үнцэнтэй үд хөрөнгө болж хувирал хизээч бидний төлөө бол баталгаа болж чадахгүй ийм л нөхцөл байдлууд цааштай бол үүсэх гэж. Тэгм учраас өнөөдөр бол манай Мяд компани Монгол улсынхаа байнгын нисдэг нэрвдийнхаа хувьд бол тэр билетний хөнгөлт үйлчлэгээ тэр юм одоо зохицуулаад тэр жуулчны группүүд дээр хөнгөлт юм зохицуулаад ингээд бол ерөнхийдөө энэ салбараа үнэхээр Монгол улсын өөрийн салбар байх тал дээр бол анхаарах шаардлага байна. Бүх улсуудын хувьд бол агаарын тээврийн бизнес гэдэг бол улсаараа хийдэг бизнес. Тухайн улсын бүр тэргүүлэх ачаал бүтэлтэй бизнес. Та бүхэн мэдэн ш Туркийн бүх дарга нар Монголд альчсан. Бүгд Turkish, Yavjor Turkish Airlines-ийн одоо эрх ашигын үүднээс л альчжсэн шүү. Дандаа тэдний ажлыг бүтээжсэн. Ерөнхийдөөс авахудад бүгд. Өнөөдөр одоо Сингапурч бай, Катарч бай, Оман, Хаанч бай бүгдээрээ улсаараа үгээр энэ компаниа хүрээлж тойрч ингэж босч ирдэг. Монгол ч гэсэн Аз номхыг Европыг холбосон энэ стратегийн том байршлаа бид үнэхээр Мяд компаниа жинхэнэ одоо Монголын компани болж хөгжүүлж босч ирнэ. Үүнийг л анхаарасаа гэдгийг бол нүсэж